Сайн байцгаана үзэгчдээ. Цаг үеийн слот нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны хойморт Улсын их хурлын гишүүн боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд инх хамглан урьж оруулж байна. Танд орой минь хүргэе. За орой минь хүргэе. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч бас цаг үеийн асуудлаар мэдээлэл өгөхөөр бас цаг зав гаргасанд баярлалаа. Хичээлийн жил эхлээд яг эхлэхийн өмнө би бас таныг оруулъя гэж бодоогүй. Эхэлсний дараа бас 1-7 хоног 2-7 хоног өнгөрөнгөт нөхцөл байдал яг бодит байдалтай ямар болох нь вэ те? Багш эцэг эхчүүд олон нийтийн дундаас бас ямар санал юмнууд гарах нь уу гэдгийг бас харъя гэд ингээд тэгээ өнөөдрийнхөө нэвтрүүлэгт урьсан юм байна. Ярилцлагын эхэнд би бас энэ боловсролын тогтолцооны асуудлыг эхлэе гэж бодож байна л да. Танай яаман дээр бүтцийн өөрчлөлт хийгдэж байгаа гэж туулдсан. Тийм зарим газруудаа хэрэгжүүлэгч агентлаг болгож байгаа л гин хүмүүсээ цөөрүүлж байгаа л гин тэгээд ийм асуудлууд гарч байгаа. Тэгэхээр ерөн зүгээр хэрхэн яаж бүтцийн өөрчлөлтийг хийгээд ямар үр дүнд хүрнэ гэж бас төлөвлөж байгаа. За тэгэхээр энэ цар тахал ковид бол ер нь монголчуудын өмнө маш хамгийн том сорилт байлаа. Тэр зэсмээ өнөөдөр Монголын төрийн албаны өмнө хамгийн том шалгалт авсан сорилт болсон. Ийм л цаг үед бид нар амьдарч байна шүү дээ. Тэгээ энэ ковидын үед бид нар чинь төрийн албыг 30% ажиллаад зайнаас ажиллаж болдго юм байна гэдгийг ингээд бид нар бүгдээрээ мэдэрчлээ. Магадгүй төрийн албаны зарим үйлчилгээ, зарим ажлууд бол энэ цахим хэлбэрээр явсан нь бол өмнөх үеэ харьцуулах юм бол магадгүй хүн суртал багассан, иргэдтэй маш их том боломж олгосон ийм төрийн алба бол цахим болж болох юм байна гэдэг нэг энэ ойлголтыг авсан. Тэр утгаараа боловсрол шинжилгээ ухааны яам бол бас өөртөө ерөнхийдөө цомхон ажиллах юм боломж бас байгаа юм байна. Ер нь төрийн алба гэдэг бол өөрөө цомхон, чадварлаг ийм л байх хэвээр. За тэгээд үндсэндээ бол манай яам нэг 12 газартай байсныг нэгтгэхэд нэг 8 газартай. Тэгээд нэг 120 орчим хүнтэй байсныг цомготоход 88 хүнтэй болгож байгаа. За. Тийм тэгээд ер нь төрийн алба цомхон чадварлаг байх тусмаа иргэдэд хүн суртал багтай байна гэдгийг манай иргэд ойлгодог учраас энэ төрийн албаны шинжилгээг эхлэх хэрэгтэй юм байна л гэж харж байгаа шүү дээ. Саяны тооноос харахад бол бараг 30-аад хүнээр багасж байгаа юм байна тий. Тэгэхээр би зүгээр өнгөрсөн хугацаанд ингээл засаг төр байгуулагдаад яамдууд ингээл бүтцийн өөрчлөлт хийж ерөөсө данхаагаал хүний тоог нэмээд л алба хэлцийн нэгжийн тоо нэмээд иймч байхгүй болохгүй юм байна, тиймч байхгүй болохгүй юм байна гэл нэмэгдээл данхаагаад байснаас биш яг танаа яам шиг анх удаа ингэж цомогтгож цөөрүүлж байгаа газар бол өстой ховорхон л байлаа да. Тэгэхээр яг ер нь бол манай энэ яамдын бүтэц зохион байгуулалтууд бол бодлогын юм бүтэц байх хэрэгтэй юм байна гэж ойлгодог юм. Гэтэл харамсалтай нь сүүлийн үед манай энэ яамдууд агентлагууд бол хэтэрхий их тийм бодлогын гэхээс илүү дандаа хэрэгжүүлэх агентлаг шиг болсон. Одоо шинэ манай яам гэхэд дандаа ихэнх цагаа тендер шалгуур болоход зарцуулагддаг ч гэдэг юм уу тийм. Ийм хүндрэлүүд байсан учраас яам нь яг бодлогын яам шиг ажиллаад хэрэгжүүлэх агентлаг нь хэрэгжүүлэх агентлаг шиг ингэж ажиллах нь зүйтэй юм байна гэдэг үндслээр л ингээд энэ бүтцийн өөрчлөлтүүдийг хийж байгаа л гэж ойлгож байгаа. Тэгээд энэ дээр бол би энэ төрийн албаны зөвлөлийг бол их тийм манлайлж оролцох хэрэгтэй гэж ойлгосон. Тэгээ харамсалтай нь бол манай төрийн албаны зөвлөл нь өөрөө яг энэ яамны бүтэц зохион байгуулалтыг цомхон чадварлаг ажиллах бас хүсэлгүй байдаг юм байна. Ер нь ингээд энэ уг нь анхны удаа хийгдэж байгаа төрийн албаны шинжилэл, энэ төрийн албаны шинжилгээг төрийн албаны зөвлөл өөрөө манлайлж оролцох хэрэгтэй гэтэл харамсалтай нь өнөөдөр хүртэл Монголын төрийн албаны зөвлөл нь өөрөө эсрэг байр суурьтай ягаад цомгтол хийж байгаа, ягаад бүтцийн өөрчлөлт хийж байгаа гэдэг ингээд сууж бодвол үнэхээр харамсаж байгаа. Уг нь бол Монголын төрийн албаны зөвлөл бол үндсэндээ энэ Монгол төрийн шинжилгэлийн төлөө Монголын төрийг цомхон чадварлаг байлгахын төлөө байх юм сэтгэлтэй тийм зүрхтэй хүмүүс байх болов уу гэж бодсон чинь шинжилгээг хийх биш шинжилгээний чөдөр тушаа болоод сууж идэг ийм л хүмүүс юм байна гэж би яхан шүүмжлэлтэй хандж байгаа. Магадгүй эсвэл танай яамнаас тэр цомгтголд орж байгаа 30-аад хүн байх гэдэг шүү дээ миний тооцоогоор бол энэ хүмүүсээс төрийн албаны зөвлөлд санал гомдол илэрхийлээд энэ хамгаалсан сайдын буруу зуруу хүний эрхийг зөрчсөн юу гэдгийг ажлын байран дээр ингэсэн ийм асуудал гаргалаа гэдэг тийм санал гомдлын дагуу чөдөрлөө суугаад байгаа юм л яа. Ер нь ажил хийдгүү улсуудыг Монголын төрөд хийж болохгүй шүү дээ, тийм ээ. Үндсэндээ бол энэ төрийн албаагчдын цалин гэдэг бол татвар төлөгчдийн мөнгө. Тийм учраас бол энэ татвар төлөгчдийн мөнгийг бол бид нар маш үр ашигтай зарцуулах хэрэгтэй. Тиймээс аливаа байгууллага бол цомхон чадварлаг энэ бүтцээр ажиллах ийм зарчмаар байх хэрэгтэй. Байтал харамсалтай нь ингээд ийм сэтгүүгээр хандж байгаад бас туйлын их харамсаж байна.
Та одоо тэгээд энэ бүтцийн өрөөнд хийх гэж байгаа энэ шинжилгээ чинь төрийн албаны зөвлөл хүлэмжшүүрэхгүй байвал яах вэ? Таны ажил хэрэгжихгүй гэсэн үг үү? Гэхдээ яг бид нар нэг хүн засгалдаг биш, хууль засгалдаг ийм л төр засгийг байгуулъя гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр бүхэл хуулийн бүтэц зохион байгуулалтууд хуулийн дагуу хийгдсэн, засгийн газраар одоо орж ингээд батлагдсан ийм бүтцээр л одоо ажиллая гэж бид нар хүсэж байгаа. Тэгээд энэ бол нийт төрийн одоо Монголын ард түмний хүсэл эрмэлзэл болов гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд нэг хүн нэмэгдэхэд хоёр хүн нэмэгддэг гэдэг нэг юм ойлголт байдаг шүү дээ. Тэгээд одоо яг өөрөөсөө одоо манлайлал үзүүлж заавалчгүй яагаад яамны сайд ийм хоёр зөвлөгтэй байх хэрэгтэй. Заавалчгүй яагаад яамны сайд хоёр туслахтай байх хэрэгтэй тийм. Заавалчгүй яагаад яамны сайд хоёр жолоочтой байх хэрэгтэй. Энэ бол одоо ингээд ийм оновчгүй тийм ээ бүтээмж багтай ийм л бүтэж байгаа учраас бас яамнасаа тодорхой хэмжээний улс төрийн мандатууд үзүүлж энэ төрийн албаны шинжилгээг ер нь боловсролын яам бол соён гэгэрүүлэх үүрэгтэй яам. Тийм учраас төрийн албаны шинжилэл бол манай энэ боловсролын яамнаас эхлэх хэрэгтэй гэж ойлгож байна. Ягаад гэвэл нийт өнөөдөр төрийн албан хаагчдын бараг үндсэндээ 190 мянган орчим төрийн албан хаагч нар байна. Төрийн үйлчлэгээний албан. Манай боловсрол шинжилгээ ухааны салбарт бол үндсэндээ 100 гаруй мянган одоо 100 орчим мянган төрийн албан хаагч нар байгаа байхгүй. Нийт одоо улсын урсгал зардлыг чинь бараг үндсэндээ 10 тэрбум төсвийн одоо орлого олж байгаа айлын 1.7 их найдыг манай салбар өөрөө зарцуулдаг ийм салбар. Тийм учраас төсвийн шинжилэл, төрийн албаны шинжилэл бол одоо ингээд хийх зайлшгүй одоо салбар нь манай салбараа гэж харж байгаа. Тэгэхээр манай салбарт төрийн албаны шинжилэл хурдан, оновчтой, цомхон одоо ингэж зөв шийдвэр гарч чадах юм бол төрийн албаны шинжилгээг 50% нь манай салбар дээр хийгдэж байгаа гэсэн үг. Үндсэндээ төсвийн одоо энэ зарлагын шинжиллийн одоо шинжилгээг манай яам хийх юм бол нийт монголчуудын олж байгаа 10 төгрөгийнхөө одоо 2 төгрөгийг үрж байгаа яамыгаа хамгийн одоо төсвийг өрөөгөөчтэй үр дүнд чиглэсэн юм санхүүжилт хийх ийм л өөрчлөлт хийх юм бол Монгол төрийн албаны шинжилэл төсвийн шинжилгэлийн одоо ихэнх хувь нь бас хийгдэх хэрэгтэй юм байна л гэж харж байгаа. Зорилгын том юм чинь агуулга нь бас ач холбогдолтой юм чинь бас хэрэгжих байх гэж бодож байна. Энэ ажилтны амжилт төсөө. Тэгэхээр ковидын үеийн боловсрол олголт бол бүхэл бүтэн нэг боловсролын хоцрогдолтой нэг үеийг бий болохоор ийм бас дүр зураг харагдчихэ тийм ээ. Тэр ч утгаараа боловсролын одоо энэ хоцролыг арилгах хөтөлбөр гэдээ гаргаад явж байна. Тэгэхээр энэ хөтөлбөрөөрөө яг даван туулж чадах уу? Энэ бол зөвхөн яшин гэдэг юм уу сургуулийн өмнөх боловсролын асуудал ч биш. Ихтэй сургуулиуд дээр ч энэ яригдана. Тийм ээ онлайнаар хичээл яваал байдаг. Яг танхимаар хичээлсэн шиг үр дүн чанар бас байна уу юу гэдэг энэ асуудал яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр та ямар бодолтой? Тэгэхээр үндсэндээ энэ цар тахал дэлхийн нийтийг хамарсан цар тахал бол одоо олон зуун мянган хүүхдийн хувь зайг одоо бүдгэрүүлсэн юм айхтар өвчин зовлон гэдгийг дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрж байна. Одоо нийт дэлхий дээр 7 тийм ээ 7 одоо тэр хүний чинь бараг үндсэндээ нэг тэр хүн болохоор хүүхдүүд байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүд бол үндсэндээ одоо сургуулиасаа завсрагдах, хичээлийн хоцрогдол үүсэж байна гэж ярьж байна. Манай улс одоо энэ жил энэ намар бид нар 9 сарын 1-нд хичээлийн шинжилгээ нээгээгүй болвол бүтэн 2 жилийн хугацаанд бид нар хичээлийн жилээ одоо хаасан ийм улс орн болчих ийм эрсдэл бидний өмнө байсан. За ингэснээрээ бол үндсэндээ бол одоо бүтэн манайх чи 12 жилийн тогтолцоотой улс шүү дээ. Тийм ээ 1-ээс 12 жил сурах хэрэгтэй. 1-р ангид ороод 12 дөрөв гэсэн. Тэгэхэд энэнийхээ бүтэн 2 жилийг зөвхөн ковидоос болж энэ боломжийг алдна гэдэг бол ирээдүйд одоо маш их том харанхуй нэг үеийг одоо төрүүлэх тийм ээ. Одоо олон зуун мянган хүүхдүүдийн хувь заяа бүдгэрэх энэ нь эргээд улс орны хувь заяанд улс орны хөгжил дэвшилд одоо тодорхой шууд нөлөөлөх ийм хүндрэл бэрхшээлүүд одоо учрах байсан. Тийм учраас энэ эрсдлийг бид нэр тооцож одоо 9 сарын 1-нд одоо хичээлээ танхимын болон одоо танхимын бос сургалтаар хийх зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Одоо яг өнөөдрийн байдлаар их чинь яг сургуулийн хаалттай бас дахиад 20 ус үлдчихэж штэ. Тийм. Тэгэхэд ямар ч байсан манайх бол Монгол Улсын засгийн газар хэдийгээр одоо эрсдэлтэй байгаа ч гэсэн юм зоримог одоо алхмыг хийсэн. Гэхдээ энэ алхмыг хийхэд ямар нэгэн тийм сэтгэлийн хөөрлөөр гэдэг юм уу одоо улс төрийн оноо цуглуулах байдлаар ингээд ийм эрсдэлтэй алхам хийж байгаа асуудал ерөөсөө биш. Энэ бол одоо улсын онцгой комисс. За улсын онцгой комиссийн дэргэд одоо ажиллаж байгаа манай эрүүл мэндийн яам. За ингээд боловсролын яам. Тэгээд эрдэмтдийн хийсэн судалгаа. Тэгээд тооцоо прогнозууд одоо ямар хууд байх вэ гэдэг дээр үндэслэж одоо 9 сарын 1-нд бид нар хичээлээ нээчих юм бол одоо эрсдэл ямар төвшөнд байх вэ гэдэг тооцоол дээр л хийж байгаа хгүй. Хэд хэдэн үндэслэл байгаа. За нэгдүгээрт нь бол бид нар 12-аас 17 насныхаа хүүхдийг ямар ч байсан
2 тонгийн вакцинд хамрагдчихлаа. За энэний хувь бол үндсэндээ 90 гаруй хувь болж байна. За ингээд сургуулийн өмнөх боловсрол болон за ерөнхий боловсрол за ихтэй сургууль дээр нэг багшилж байгаа одоо 60 гаруй мянган багш нар байна. Энэ багш нарын бараг үндсэндээ 2 дугаар тундаа хамрагдсан хувь нь бол одоо өнөөдөр бол нэг 90 гаруй хувьтай байж байгаа. Тэгэхээр манай улс чинь өөрөө үндсэндээ нийт вакцинд хамрагдах хүмүүсийнхаа бараг 70 орчим хувийг өнөөдөр 2 дахь тундаа хамрагдчихж шүү дээ. Хэдийгээр өнөөдөр одоо тархалт их байгаа ч гэсэн нас уралтууд бол хамаагүй их буурсан байгаа нэг ийм үзүүлэлтүүд байгаад байна. Тэгэхээр яг ийм тооцоо судалгаа дээр үндэслэж бид нар одоо энэ хичээлийг нээсэ. Тэгээд мэдээж энэ сонголттой хичээл нь танхимаар хичээл нь нэг хэсэг нь эрсдэлтэй бүлэгт байгаа улсууд танхимын болон танхимын бус одоо сургалтаар хичээллэх ийм л нөхцөл байдлыг үүсэж байгаа. Өнөөдөр яг тантаа нөгөө ярьцлах юм гэсэн учраас бас яг өнөөдрийн байдлаар ямар хуу нөхцөл байдал байна вэ гэдгийг бас нэгтгэхэд хэлчихье гэж бодож байна л да. Энд нийт ерөнхий боловсролын нэг 810 сургуулийн мэдээллийг нэгтгэхэд 100% одоо танхимаар хичээлж байгаа нь 258 сургууль, 50% буюу танхим болон танхимын бус сургалт хийж байгаа нь 505 сургууль. За 100% танхимаар цахимаар хичээлж байгаа нь бол 94 одоо сургууль байна. Тэгээ үндсэндээ бол 97 мянган одоо хүүхдүүд бол 100% танхимаараа 514 мянган хүүхдүүд бол танхимын болон танхимын бус одоо сургалтанд хамрагдаж байна гэдэг ийм тоо байгаа. За 4-өөс 5 настай хүүхдүүд дээр ямар тоо байна вэ гэхээр 4-өөс 5 настай хүүхдүүдийн 77.2% нь танхимын болон одоо танхимын бус одоо сургалтанд өнөөдөр хамрагдаж хичээлийн шинжил өгснөөс хойш одоо ийм хамрагдaltaй байна гэдэг ийм тоо үзүүлэлт хэлэх байна. За баярлалаа. Тэгэхээр 3 ээлжээр бус ер нь манай их сургуулиуд одоо ачаал нөхцөл байдлаас шалтгаалаад сургуулийн хүрэлцээ тутмаг байгаас холбогдуулаад 3 ээлжээр хичээлдэг байсан. Энэ ковидын үед мэдээж нөгөө зай талбай орчин нөгөө л халдвар хамгааллын нөхцөл байдалтай захирагдаад бид 3 ээлжээр биш 2 ээлжээр хичээлхийн нөхцөл үүсээ. Зарим нэг сургууль одоо түрээсийн байранд орохоос өөр аргагүй болсон. Энэ нь одоо сошиал орчинд нэлийн одоо асуудал үүсгээд эцэг эхчүүд гэсэн гомдол гаргасан юм асуудал байгаа. Тэгэхээр энэ 2 ээлжээр хичээлэх асуудлыг ер нь тэр нөгөө гаргасан төр журам байгаа шүү дээ. Тэр төр журамдаа юу гэж яг заасан, яг тэр төр журмынхаа дагуу зөвлөмж зааврын дагуу бас явж чадсан зүйл байна уу? Тэгэхээр ер нь одоо Монгол Ардын нам 2016-аас 20 оны сонгуулийн мөрийн хөтөлбөр 20-с 24 оны сонгуулийн мөрийн хөтөлбөртөө энэ хүмүүрт одоо хүртээмжтэй чанартай боловсрол олохын тогтолцоо бий болгоно гэдэг энэ амлалтыг өгж энэ мөрийн хөтөлбөртөө энэ зүйлийг тусгасан. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Монгол улсад одоо 2016 он чинь үндсэндээ 3 ээлжээр хичээлжсэн 60 гаруй сургуулиуд байдгийг. За өнөөдөр 3 ээлжээр хичээлж байгаа одоо нийслэлт бол бараг үндсэндээ 3 дарам цөөхөн сургууль байна. Гэхдээ энэ намрын хичээлийн жилээс бол бид нар одоо бүх сургуулиудыг 2 ээлжинд шилжүүлж байгаа. Цэцэрлэгийн насныхаа хүүхдүүдийг бид нар цэцэрлэгт хамрагдалтыг бид нар аль болохоор 100% түргэх тийм том зорилттой байж байна. Энэ жилийн шинэ хичээлийн жилээс эхлээд бид нар 5 настай хүүхдийг 100% одоо цэцэрлэгт хамруулах энэ зорилтыг бид нар тавьсан. Бас энэ зорилтонтой бид нар одоо хүрж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр үндсэндээ энэ нэг одоо 3 ээлжийн сургууль байна гэдэг бол тэр сургууль дээр сургалтын чанар байхгүй байна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн онуудад одоо бид нэр энэ хүртээмжтэй боловсрол гэдгийг дээр их анхаарал өгсөн юм байна. Юу гэхээр нөгөө сургууль цэцэрлэгүүдийг маш олноор барьсан байна. За одоо асуудал бол зөвхөн өнөөдөр нийслэлтэй л байна. За тэгэхээр нийслэлээр байгаа 3 ээлжийн одоо сургуулиуд энэ жил бид нар 2 ээлжинд шилжүүлсэн. Гэхдээ энэ жил 2 ээлжинд шилжүүлэхдээ зарим сургуулиудыг бид нар түрээсийн байраар төр одоо шийдэж байгаа хэлбэр шүү дээ, энэ чинь төр шийд. Тэгэхээр ямар ч байсан эх 2 жилдээ багтаад Улаанбаатар хотод тийм ээ одоо яг ингээд 3 ээлжээр хичээллэх одоо энэ боломжуудыг одоо бид нар яг одоо сургууль өөрийнхөө 2 ээлжинд одоо бүрэн шилжүүлэх энэ боломжууд нь байна. Энэ хүртээмжийг хангаж ажиллана гэдэг ийм зорилт тавьж байгаа. За энэ жилийн хичээлийн жилээс бид нар нөгөө хүртээмжийнхээс илүү одоо цөмөрө чанар руугаа анхаарья. Хүүхд бүрийн одоо боловсролын чанарын ялгаа маш их гарч байна. Өнөөдөр боловсролын ялгаа, хот хөдөөгийн ялгаа тийм ээ. Өнөөдөр нийслэлийн гэр хороолт байгаа одоо цэцэрлэг сургуулийн ялгаа, өнөөдөр хотын төвд байгаа өндөр үнэтэй одоо хувийн сургууль цэцэрлэгүүдийн орчны ялгаа, төлбөрийн ялгаа, сурлагын чанарын ялгаа гэдэг ингээд их ялгаа гарч байгаа учраас энэ жилийн шинэ хичээлийн жилээс эхлэж бид нар энэ боловсролынхаа чанарын үнэлгээний тогтолцоог бий болгох хэрэгтэй юм байна гэдэг энэ ажлыг эхэлж байгаа. Энэ нь бол энэ жилийн одоо нөгөө 1-р ангид орж байгаа нэг 80 гаруй мянган хүүхэд байна. Энэ 80 гаруй мянган хүүхдтэр бид нэр гарааны одоо онцлогоо
гэдгийг хийя. Энэ бол ямар нэгэн байдлаар түн тавьж байгаа асуудал биш. Өнөөдөр энэ 80 мянган хүүхэд ороод ирэхэд хин нь өнөөдөр яг нөгөө цэцэрлэгийн насныхаа боловсролыг авч чадсан байна уу? Сургууль хэр бэлтгэгдсэн байна вэ гэдэг гарааны онцлог хийж чадах юм бол бид нар нэгдүгээр ангиас бүх хүүхдүүдэд нэг тэгш гараанаас эхлүүлэх энэ боломжуудыг л олгоё гэж байгаа байхгүй. Тийм ч учраас бид нар нөгөө 5 насны хүүхдээ 100% хамруулъя гэдэг чинь ийм л зорилт юм байна. Яг тэгвэл өнөөдөр 80 мянган хүүхэд сургууль нэгдүгээр ангид ороход 50 мянган хүүхэд нь яг цэцэрлэгийн боловсролоор олцсон. Тийм ээ 3 наснда, 4 наснда, 5 наснда цэцэрлэгт хамрагдсан. А гэтэл 30 мянган хүүхэд нь цэцэрлэгийн гадуур яваад. Тэгээ шууд цэцэрлэгээр явцсан хүүхэд цэцэрлэгт яваагүй хүүхдийг нэгдүгээр ангид нэг ангид оруулаад ирэхээр хүссэн үсээгүй одоо ингээд ийм гарааны ижил бус нөхцөл байдал үүсээд сурлагын хичээлийн хоцрогдол нэгдүгээр ангиасаа үүсээд байгаад байгаа юм байна гэдгийг бид нар одоо анзаарч харж байгаа учраас энэ СУБ-ийн сургуулийн өмнөх боловсролынхаа хүүхдүүдийг 100% одоо цэцэрлэгт хамрагчээ. За ингээд нэгдүгээр ангид оронгууд нь бид нар гарааны онцлогоо хийгээд сурагдлуудын сурагч бүрээр нөхөх ийм тогтолцоог бид нар бий болгох хэрэгтэй юм байна. Цаашдаа ер нь ганцхан нэгдүгээр ангич биш 5 дугаар анги, 9 дугаар анги, 12 дугаар анги дээр одоо ингээд бид нар энэ үндгийг жил бүхэн хийгээд хичээлийнхаа хоцрогдол, сурлагын хоцрогдол, хүүхдүүд нь ямар урд чадвараараа, ямар мэдлэгээрээ, ямар төлөвчлөөр хоцрогдоод байна вэ гэдэг ингээд нөхдөг ийм үндгээний тогтолцоо руу шилжих шаардлагатай юм байна л гэж харж байна. Тийм түрүү нөгөө 3 ээлж гиснээс одоо анги дүүргэлт бол 50-аас одоо 55 ч юм уу 58 руу ер нь сургуулиуд орж байгаа юм байна. Тэгэхээр нөгөө тэрийг А, Б групп гэдэг группсэнтэй бас холбоотой нэмэлтээр байр савхах ийм ажил бас гарсан гэж ойлгоод байгаа л да. Эцэгчүүд бид нар бас ерөнхийдөө зарим юм дээр нь бол оролцоол явуулсан. Тэгээд яа харахгүй л одоо тэхгүй л болохгүй юм байна. Ер нь бол нэг ангид одоо жаруулаа сууж байгаа тийм ангиас хүүхдүүдээс багшаас бид нар одоо ямар үр дүн хүлээх үү тийм ээ. Тийм учраас үндсэндээ энэ боловсролын чанарын асуудал үнэхээр толгомдсон, боловсролын чанарын ялгааны асуудал толгомдсон байгаа учраас энэ бол яг тэ дөнгөж төр зургийн шийдэл юм. Ингэж шийдэхээс ч одоо бүтэн 1 жилийн дотор гэдэг юм 2 жилийн дотор бид нар энэ манай нэг нийслэл дээр 8 сургууль дээр л энэ асуудал байгаа юм. Тийм 8 сургуулийнхаа асуудлыг бид нар эх 2 жил одоо ингээд бүрэн шийдэх. Гэхдээ энэ жил 3 ээлжээр хичээлж байгаа сургууль байхгүй шүү дээ. Байхгүй. Энэ жил ямар ч байсан энэ жилээс ахуулаад одоо Монгол улсад ер нь 3 ээлжээр хичээлж байгаа сургууль энэ жилээс байхгүй болж байгаа. Гэхдээ түрээсийн байран дээр байгаа сургууль нэг 8 сургууль байна. Энэ асуудлаа бид нэр эх 2 жил одоо шийдвэрлэх юм бол нийслэлийн хүрээнд бид нар энэ сургуулийн хүртээмжийн цэцэрлэгийн хүртээмжийн асуудлуудыг бас яг нэг тодорхой хүрэх түвшин коэффициентэнд хүрэх юм боломжууд байна л гэж харж байгаа. Түрүүн таны ярианд нэг төлбөрийн асуудал бас яригдлаа. Ер нь бол одоо нөгөө хувийн ихтэй сургуульч бай, хувийн ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэгч бас байгаа тийм ээ төлбөртэй явуулдаг. Гэтэл одоо яг энэ ковидын үед төлбөрийг бүтэн авах уу авахгүй юу гэдэг асуудал яригдаад л байгаа. Энэ бас мэдээж бас зохицуулах шаардлагатай л асуудал болж байгаа. Энэ хэрхэн яаж шийдэгдэж байна? Ер нь ямар чиглэл барьж ажиллаж байна? Тэгэхээр бид нар нэг зүйлийг ер нь иргэн бүхэн хүн бүхэн энэ байгууллага сургууль за одоо хувийн сургууль ажиллаж байгаа хүмүүс эцэг эхчүүд нэг зүйлийг их ойлгох хэрэгтэй юм. Эцэг эхчүүд гэхээсээ илүү энэ хувийн төлбөртэй сургууль явуулж байгаа одоо сургуулийн байгууллага хамт олон одоо эзэд гэдэг юм уу тийм ээ. Энэ юуг ойлгох хэрэгтэй вэ гэхээр өнөөдөр ковидын хууль Монгол улсад үйлчилж байгаа байхгүй. Ковидын хууль чинь 1 сарын 1 хүртэл үйлчилнэ. А тэгээ ковидын хууль дээр юуг заасан бэ гэхээр энэ ковидын цар тахлын үед одоо хичээл сургуулийн сургалтын төлбөрийг нэмэхгүй байх энэ журмыг боловсрол шинжилгээ ухааны сайд батлаж хэрэгжүүлнэ гэж заасан. Тэрэн дээр үндэслэж энэ хууль маань одоо нөгөө өнгөрсөн хаврын чуулган завсарлах юм сонгогдсон шүү дээ. 1 сарын 1-нд сонгогдсон. Тийм учраас одоо ингээд үндсэндээ бол хувийн болон ихтэй сургуулиудын төлбөрийг одоо зохицуулах төр журмыг сайдын хувьд одоо гаргасан байгаа. Тэгэд энэ журам нэгэнд хууль байгаа. Хуулийг дагсан журам байгаа. Тийм учраас журмыг хэрэгжүүлэх үүргийг одоо манай яам авсан учраас бид нар бол өнгөрсөн хавар одоо хувийн цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулиуд хувийн ихтэй сургуулиудын төлбөрийг бүтэн жилээр нь битгий аваач. Нэгдүгээр битгий нэмээч. Сургалтынхаа төлбөрийг битгий нэмээч. Хоёрдугаар битгий бүтэн жилээр нь аваач. Ер нь одоо ингээд хичээлийг нэг барьцаалдаг. Эсвэл нэг суугч байгаа суудлал одоо барьцаалж, анги суудлал барьцаалж ингээд бүтэн жилээр нь төлбөр авдаг энэ тогтолцоо байсан шүү дээ үнийг хэлэхэд. Одоо жил бүхэн хүүхэд одоо намар сургуульд ороход бол бүтэн жилээр нь хичээлийн төлбөрөө төлдөг байсан биз дээ. Ямар ч байсан энэ хуулийн дагуу гарсан журам гарсан учраас өнөөдөр яг бүгд зарим нэгэн тохиолдолд гарч байна. Гэлээ гэхдээ ямар ч байсан одоо ингээд манай энэ хувийн ерөнхий боловсролын сургуулиуд цэцэрлэгүүд уян хатан хандах одоо ингээд нэг хандлага бол байгаа. Хандлага яг үүрэг
бүр энэ ч одоо хуульчилсан юм чи. хуулиар одоо өөрөө хүлээх ёстой юм гэдгийг бид нар бүгдээрээ их сайн мэдэрч ойлгох ёстой юм байна гэж хэлэх юм. Хуулийг хэрэгжүүлэхийн хажуугаар тийм хүсэл эрмэлзэл, тийм одоо иргэний зориг, тийм эрсдлийг даван туулах хамтын ажиллагаа тий төрдөөг нийлээд тэр боловсролын салбартаа өөрөө бас тийм хариуцлагыг хүлээх тэр чадамжийг бол бас эзэдүүд үүрээд гарах л учиртай. Одоо нийгмийн хариуцлага гэж нэг зүйл нийгмээс их нэгж чинь тийм ээ. Гэлээ Монголын төр бол одоо чадах бүхнээ хийж шээ. Өнөөдөр ингээд энэ бүх иргэдээ вакцинжуулсан, вакцин чамрагдах иргэдийнхээ үндсэндээ 2-р тунгаа хийцэн байгаа улс орн одоо энэ хувь хэмжээнд 70% төрсэн улс орн бол бараг үндсэндээ гарын 10%-нд багтахгүй ийм улс орн биш. 3-р тунгаа өнөөдөр эхэлж байгаа улс орн бол өнөөдөр цөөхөн байгаа. Энэ тоонд орж байгаа учраас би одоо түрүүний хэлж байгаа нь Монголын төр нэгдээд вакцинжуулалтаа сайн зохион байгуулж хийлээ. За 2-дугаарт одоо хүүхдийн мөнгийг үргэлжлүүлж өгч. За 3-дугаарт бол одоо өрх аж ахуйн нэгжүүдтэй энэ ковидын үед нөгөө цахилгаан дулаан одоо огныхны мөнгийг хөнгөлж байгаа учраас бол төр өөрөө ийм санаачлага гаргаж байгаа учраас өнөөдөр бүх иргэн байгууллагуудын одоо хамтын ажиллагаа, хамтын ирмэлзэл, хамтын чармаалтаар л одоо бид нар энэ цар тахал ковидыг давж гарах хэрэгтэй юм байна. Энэ дээр хүмүүрийн ухамсар, хүмүүрийн одоо сэтгэлгээ, хүмүүрийн зүрх одоо зарцуулах хэрэгтэй л гэж бодож байгаа тийм. Төлөв яах вэ? Үдийн цайг, үдийн хоол болгосон. За энэ жилээс ингээ хэрэгжээд эхэлсэн. Тэгээд яг хөө зарим хүмүүс тэгж байгаа. За яг энэ ковидын цаг үед маска огт битгий ав гэж ингэж хэлж байгаа энэ цаг үед заавал үдийн хоолыг өгөх хэрэг байна уу? Ядаж эхний 1-2 сар өгөхгүй явах асуудал байж болох уу? Тэгээд тэр мөнгөө яадын өөр юмд зарцуулалтаа чухал байгаа юмдаа. Тэгээд тэгэхгүй бол одоо багш нар нөгөө баг хоолоо ингээд порцлол хүүхдүүдэд өгж байгаа юм бодит байдал байгаа юм байна л та. Тэгээд энэ дээр яг ер нь арай нэг өөрчлөх хэдэр шаардлага ер нь үүсэж гэнэ үү? Та тийм мэдээлэл ер нь хэр авав? Улсын их хурлаас баталсан хууль тийм ээ, үдийн цайг үдийн хоол болгох энэ хууль. Энэ хуулийн хэрэгжилт нь энэ оны 9 сарын 1-ээс эхлэх учиртай. Тийм ч учраас эхлүүлсэн. Тэгээд Монгол Улсын засгийн газар бас тодорхой зоримог одоо шийдвэр гаргаж хэдийгээр төсөн мөнгө багтаа байгаа ч гэсэн энэ жил одоо 1-ээс 5 дугаар ангийнхаа хүүхдийн үдийн цаг одоо үдийн олуулах энэ хөтөлбөрийг нэгэнт хуулийн заасан учраас хэрэгжүүлэх ёстой. Тэгээд энд шаардлагатай байгаа одоо нэг хувьсах зардал гэж ярьдаг. Хоолны нөгөө зардлынх нь норматив зардлынх нь 900 төгрөг байсан. 900 төгрөгийг одоо 1500 төгрөг болгож нэмсэн нэгдүгээр. За энэ нь бол нөгөө үдийн цаг үдийн хоол болох юм бодиттой хөтөлбөр хэрэгжих нөхцөл нь өнөөдөр үүсэж байна гэсэн. За хоёрдугаар асуудал бол эрүүл ахуйн асуудал байгаа тийм ээ. Энэ чинь эрүүл ахуйн асуудал. Тэгэхээр энэ дээр бид нар 21 аймаг одоо 9 дүүрэгтэй нэг 30 дүүрэг дээр боловсролын газар дээр хоол зүүрч гэж одоо энэ ажилтнуудыг ажилуулах ийм боломжуудыг өнөөдөр Монгол Улсын засгийн газар өрдүүллээ. За 3 дугаарт ер нь яг энэ үдийн цай, үдийн хоол болсноороо ер нь ямар үр дагаврыг одоо дагуулж байгаа юм бэ? Ямар үр дүн авчрах юм бэ гэдэг нь зүйл. Өнөөдөр бид нар судалгаа хийгээд үзэхэд яг өглөө хичээлдээ ирж байгаа хүүхдийн 70%. За үндсэндээ 100 хүүхэд сургууль дээр ирлээ гэхэд тийм ээ 70 хүүхэд нь өнөөдөр өсвөлэн өглөөнийхөө цаг уугаагүй тийм ээ эсвэл хагас дутуу уусан гэдэг ийм ирж байгаа тооцоо байна. Тийм учраас өсвөлэн хотод ирж байгаа хүүхдийн сурах хэрмэлзэл тийм ээ тэр оюуны чадвах гэдэг юм уу. Тэгээд энэ асуудал дээр одоо тодорхой ийм нөхцөл байдлууд үүсэж байгаа учраас энэ үдийн цайвад үдийн хоол болж байгаа зүгээр нэг нь хөтөлбөр хэрэгжүүлж байгаа биш. Энэ үдийн хоолоор дамжиж бид нар хүүхдэд маш их том боломж одоо бие биелтрийн тийм эрүүл мэндийн оюун ухааны чадвахын юм том боломжийг бол магадгүй нийгмийн ялгаа одоо арилгах. Тэгэхээр цаана нь бол одоо том хэрвээ эрүүл ахуйн асуудал гарвал тэр бол одоо зохион байгуулалтаасаа л шалтгаалнаа. Тэрнээс биш авчрах сайн үр дүн нь бол тэрнээсээ илүү их байгаа учраас хэрэгжүүлэх шаардлагатай л гэж та үзэж штэ тийм ээ. Тийм ер нь бол дэлхийн зөв зохион байгуулалт улс орнууд ингээд энэ үдийн цаг үдийн хоол болгосноор маш богино хугацаанд энэ боловсролынхаа салбарт одоо их тодорхой үр дүн гарсан. Нөгөө тухайн иргэдийнхэн бие биелдрын хувьд бол маш том одоо өсөлт дэвшлтүүд гарсан гэсэн юм тооцоо байна шүү дээ. Би зөвхөн Солонгос улсаар жишээ авах бол Солонгос улс сүүлийн одоо 10 жилд үдийн цаг үдийн хоол болгосноор Солонгос хүний одоо дундаж өндөр тийм ээ 8-аас 13 см-ээр одоо өндөр болсон байна. Хэмжлэн гэдэг хамгийн наад захын жишээ энэ байгаа байхгүй. Тэгэхээр бие биелдрын эрүүл мэндийн тийм ээ оюун санааны ингээд нийгэм шүүм гэдэг юм уу ингээд энэ нийгмийн их тийм олон асуудлуудыг шийдвэрлсэн ийм л шийдэл байна. Магадгүй нэг хичээлийн хоцрогдол гэж бид нар ярьж байгаа. Энэ хичээлийн хоцрогдлыг нөхөх
хүүхд сургууль дээрээ ирэх сонирхлыг үүсгэх тийм ээ. Ингээд тодорхой ачаал авах энэ бүх боломж нь бол энэ үдийн цаг үдийн хоолороо дамжиж хэрэгжиж байгаа чухал төсөл байна. Мэдээж тодорхой таны одоо дурдсан яг энэ ковидын үед энэ халдварын үед үдийн хоолыг үдийн цаг үдийн хоол болгоод хүүхдэд нөгөө маскыг авахулаад ингээд олон хүүхдүүд нэг дор хоол идүүлж байгаа нь эрсдэл үүсгэж байгаа юм биш үү гэдэг нэг ийм болгоомжд бол тэр бол зохион байгуулалтаас тэр бол цэвэр тухайн одоо сургуулийн зохион байгуулалт. Тийм ч учраас бид нэр энэ сургуулиудыг одоо түрээсийн галтгооноос одоо гаргая. Өнөөдөр Улаанбаатар хотод байгаа нийт сургуулиуд чинь бараг 70 орчим хувийн түрээсийн галтгоо ажиллаж байгаа байхгүй. Тэгээд түрээсийн галтгоо ажиллуулснараа яг ямар асуудлууд үүсэж байна вэ гэхээр нөгөө 900 төгрөг хүүхдийн нэг хүүхдэд ногдох үдийн цай 900 төгрөг байхад 900 төгрөгийн чинь одоо 400 төгрөг нь нөгөө түрээсийнхний карманд ордог. Одоо ийм байсан. Одоо тэгэхээр бид нар цаашдаа 900 1500 төгрөг болгосон. Энэ 1500 төгрөг бол хүүхдийн аяганд л орох хэрэгтэй. Тэрнээс энэ хин нэгнээс энэ 1500 төгрөгөөс хин нэгэн хомсолж тэгэхээр сургууль өөрөө тэр нөгөө сургууль өөрөө гал тоогоогоо зохион байгуулад тийм ээ хүүхдэд яг эрүүл ахуйн шаардлага хангасан яг хүүхдийн бие онцлогт шаардсан калори илчлэг шаардсан энэ хоолыг л тэнд ажиллах боловсон өвчин орон тоогийн тэгэхээр нэмэгдүүлээд өгчнө гэсэн үг сургуульд нь. Тийм бид нар үе шаттайгаар нэмж байгаа. Нэмэхгүй бол болохгүй тий одоо байгаа нөхцөл байдлаараа. За тэгэхээр ажиллах боловсон өвчин буюу багш нарын асуудал бас хөндөгж байгаа. Багш бэлтгэх асуудал, багшийн нийгмийн асуудал, багшийн нэр хүндийн асуудал, багшийн одоо багшгүй сургууль, багшгүй боловсрал, багшгүй шавь гэж хаач байхгүй. Тэгэхээр энэ багш гэдэг мэрэгжлэлээр бэлтгэж байгаа энэ бэлтгэх явц өнөөдөр өөрөө ямар байна. Та энд хэр сэтгэл хангалуун байна. Цаашдаа бүр заашгүй анхаарах хэрэгтэй асуудал нь юу болж харагдаж байна. Яг манай багш нар бол чадлаараа л ажиллаж байгаа. Тэгж байгаа. Одоо байгаа нь. Тийм. Үнэхээр яг бусад мэрэгжлүүдтэй харьцуулахад бол хөдөлмөрийн үнэлэмж хамгийн бага. Тэгсэн мөртлөө хамгийн өндөр ачаалттай ажилдаг. Тэгээ сайн нэр байдгүй. Тийм ээ. За ийм л хамгийн хүнд хүчээр хөдөлмөрийг эрхэлж байгаа хүмүүс л байгаа байхгүй. Тэгэхээр энэний алдаа нь юунд байна? Энэ яагаад ийм нэр хүндгүй? Өнөөдөр бусад улс орнуудад одоо ингээд энэ боловсролоороо тэргүүлж байгаа. Ер нь хөгжлөөрөө тэргүүлж байгаа улсууд ч л боловсролоороо тэргүүлнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өнөөдөр багшийн ажил гэдэг бол хамгийн өндөр одоо үнэлэмжтэй ийм нийгэмд нэр хүндтэй ийм ажлын байр байх хэрэгтэй байхгүй. А гэтэл өнөөдөр багшийг бид нар одоо 600 700 мянган төгрөгийн цалиа өгөөд одоо ингээд ийм боловсролын чанартай боловсрол өгөөдөх тийм ээ. Хүүхдтэйгээ ажиллаадах гэдэг ийм байдлаар одоо шахна гэдэг бол маш хэцүү шүү дээ. Тэр зэсмээ өнөөдөр энэ ковидын үед бол хамгийн их том хохирол үүссэн салбар бол энэ боловсролын салбар. За тэгээд яг энэ ковидын үед бид нар бүгдээрээ бэлэн биш байсан. Танхимын бус сургалт хийхэд бэлэн биш байсан. Цахим шилжилт хийхэд бэлэн биш байсан. А гэтэл одоо манай энэ ерөнхий боловсролын салбарт ажиллаж байгаа нэг 47 мянган багш тийм ээ сургуулийн өмнөх боловсрол дээр ажиллаж байгаа ингээд 47 мянган багш нар бол ямар ч байсан цахим шилжилтийг 2 жилийн хугацаанд хийгээд танхимын болон танхимын бус сургалтыг бас ингэ зохион байгуулж болдгийм байна гэдэг энэ ачааны үндийг үрж гарлаа. Тэгэхээр цаашдаа бол бид нар ерөөсөө энэ багшийнхаа ажлын үнэмжийг зайлшгүй нэмэх ёстой. Хоёрдугаарт бол үр дүнд суурилсан санхүүжилт гэдэг сайн багш хамгийн өндөр цалин авдаг ийм тогтолцоог л бид нар шилжүүлэх ёстой гэж байна. За гуравдугаарт бол бид нар энэ багш бэлддэг тогтолцоог нэг хэрэгж хармаар юм байна. Ер нь ямар хүний багш болох ёстой юм? Ямар хөтөлбөрөөр багш бэлдэх ёстой юм? Багшийг яг төгсөөд гарсны дараа ажлын байран дээр нь тасралтгүйгээр багшийг хөгжүүлэх энэ тогтолцоог бид нар нэвтрүүлэх юм зайлшгүй шаардлага. Тэрнээс өнөөдрийн байгаа энэ багш бэлдэж байгаа нэг 5 жил 10 жил тутам нэг юм багшийн мэргэжилтэд дэвшлүүлэх курсээр энэ хөтөлбөрөөр одоо ингээд бид нар ерөөсөө цаашаа явуулж болохгүй юм байна гэж харж байгаа байхгүй. Та сая хийх шаардлагатай ажлуудаа хэллээ шүү дээ. Энэ дээр яг хийгдээд эхэлсэн алхмууд нь юу вэ? Гэхдээ ямар ч байсан энэ хавар бид нар амжиж энэ боловсролын багц хуулиа бид нар өргөн барьлаа. Боловсролын ерөнхий хууль, сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын хууль, дээд боловсролын хууль, судалгааны их сургуулийн хууль гэдэг дөрвөн том одоо эрх зүйн шинжилгээний хуулийг бид нар өргөн барьлаа. Энэ эрх зүйн шинжилгээний яг энэ хуулийн дээр бид нар тантай өнөөдөр тойрсон өнөөдөр энэ багшийн цалин хөөс үнэлэмжийн асуудлууд, нийгмийн баталгааны асуудлууд, боловсролын чанарын тогтолцооны асуудлууд, за ингээд цэцэрлэг сургуулиудын нэг удирдлагууд улс төрөөс хэд хараат байдаг асуудлууд тийм ээ. Орон нутгийн сонгуулийг тийм улсын хурлын сонгуул болсны дараа цэцэрлэг сургуулийн захирлууд олноороо солигддог ч гэдэм үү тийм. Энэ засаглалын тогтолцооны асуудлууд гэх мэтлэнгээр ингээд яг энэ боловсролын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг Монголын өнөөдөр нийгэмд үүссэн байгаа тулгамдсан байгаа асуудлыг шийдэх юм цогц шийдэл нь өөрөө ингээд эрх зүйн шинжилгээ юм байна. Тийм учраас энэ боловсролынхаа хуулийг нэгдүгээр өргөн барьчлаа. За хоёрдугаарт бол бид нар энэ жилийн
22 оны улсын төсвөөс эхлэж боловсролын салбарынхаа санхүүжилтийн реформ шинжилгэүүдийг хийя. Энэ нэг хүүхдэд ногддог хувьсах зардлыг тэр хүүхдэд нь очдог болдог, багшд нь очдог болдог, сургуульд нь очдог болдог. Энэ тогтолцоолыг бид нар одоо шилжүүлэх хэрэгтэй юм байна гэдэг чадварлаг багш гэж ярьж байна шүү дээ, тийм ээ. Энэ хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлэх ийм л одоо алхмуудыг хийж байгаа. Одоо төсвийн шинжилэл хийж байгаа чинь бол үндсэндээ бидний одоо боловсролд зарж байгаа нэг төгрөг одоо ямар өрөөгөө авчирч байна вэ? Өнөөдөр боловсролд нэг хүүхдэд ногж байгаа хувьсах зардал тэр хүүхдэдээ өнөөдөр бодиттойгоор очиж чадж гэнэ үү чадахгүй байна уу гэдэг асуудал байхгүй. Хүүхдийн 100 мянган төгрөг бол шууд хүүхдэд очиж шүү дээ. Аав ээж нь энэ үр дүнг өнөөдөр үзэж байна тийм үү? А гэтэл нэг хүүхдийг бид нар 800 мянгаас 900 мянган төгрөгийн хувьсах зардлаар сургаж байгаа. Тэргээр тооцож энэ сургуулиудыг санхүүжүүлж байгаа. Тэгэхээр энэ 800-аас 900 мянган төгрөгийн хэдэн төгрөг нь яг хүүхдтэй очиж байна, хэдэн төгрөг нь яг багшийнхаа одоо цалин урамшуул, үр дүнгийн урамшуул болж очиж байна. Хэдэн төгрөг нь хүүхдийн өнөөдөр сурах орчин сайжруулж байгаа. Өнөөдөр энэ байгалийн ухааны лабораторийн асуудал, тийм ээ? Компьютерийн хүрэлцээний асуудал. Тэгэхэд өнөөдөр манай Монгол улс чинь 24 нэг компьютерт 24 одоо хүүхэд ногдож байгаа. Энэ үзүүлэлт бол бүр сул. Төрийн өмчийн одоо 620 гаруй сургууль байхад дөнгөж 100 хүрэхгүй сурах нь сургууль нь байгалийн ухааны лабораторитой байгаа жишээтэй. Тэгэхээр бид нар яаж өнөөдөр энэ боловсролын чанарын ялгаа яг адилхан боловсрол өгөх гэж шахах юм бэ, тийм ээ? Энэ мэтлэнгээр бид нар санхүүжилтийгаараа дамжуулж энэ боловсролд үүссэн байгаа одоо энэ асуудлуудыг шийдэх юм зөв үр дүн чиглэсэн санхүүжилтийн тогтолцоог нэвтрүүлэх юм байна л гэж харж байгаа. Таны нэг явж исэн мэдээлэлээс харсан улс төрчдийн савраас сургууль цэцэрлэгийг салгана гэсэн байсан. Тэгэхээр энэ нь одоо ямар хамаарал, ямар гэмт хэргийн шинжтэй гэдэг юм уу, ямар эрх ашигын зөрчил байна гэж бас магадгүй та харсан тийм жишээнүүд бас амьдрал дээр батлагдсан юм байгаа болоод тэгж хэлсэн байх гэж бодож байна. Энэ асуултын ард магадгүй та сая бас яриандаа хэллээ. Удирдлагуудын ингээд сургууль цэцэрлэгийн удирдлагыг сольдог асуудал. Одоогийн хуулиар бол сум дүүргийн засаг дарганаар одоо захирлуудыг томилж гэнэ уу яаж гэн тийм ээ. Гэтэл энэ нь одоо яг зөв юм уу? Нөгөө таны яриад байдаг мерит зарчмаар одоо энэ боловсролын салбарыг авч явах хэрэгтэй гэдэг. Энэ зарчимтай чинь бас энэ заалт зөрчилддөг юм биш байгаа гэсэн юм бодол байна. Ер нь одоо энэ боловсролд үүссэн байгаа тулгымцсан асуудлын нэг нь бол энэ боловсролын засаглалын асуудал юм байна. Чадвартай хүн өнөөдөр сургууль цэцэрлэгийн одоо удирдлага болж чадж гэнэ үү гэдэг асуудал. Гэтэл дандаа улс төрийн томилгоо болцдог тийм. Бид нар судалгаа хийж үзсэн. Судалгаанаас бол ингээд орон нутгийн сонгуул болоод өнгөрөхөд бараг үндсэндээ энэ дараагийн 4 жил сонгуул болоод өнгөрсний дараах 4 жилд бол нийт одоо сургууль цэцэрлэгүүдийн удирдлагуудын 70 орчим хувьд нэмжиж төлөвлөгөөнүүд одоо орж байна. Энэ бол маш докторгүй байна гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр ер нь яагаад ингэдэг юм бэ гэхээр өнөөдөр суман дээр, аймаг дээр хамгийн том ажил олгогч нар нь сургууль цэцэрлэгийн эрхлэгч нар байхгүй. Хамгийн том төрийн худалдаа авалт хийдэг улсууд нь сургууль цэцэрлэгийн эрхлэгч нар. Тийм учраас өнөөдөр тэр албан тушаал руу одоо үхэлдэж, тийм ээ, одоо зүтгэдэг нэг ийм зүйлүүд байна. Гэхдээ нийтлэгээр манай салбарт бол олон сайн чадварлаг удирдагч нар бий. Сургуулийн цэцэрлэгийн удирдагч нар бий. Гэхдээ одоо хамгийн гол нь бол бидний хийх байгаа шинжилгээний одоо хуулийн боловсролын тухай хуулийн шинэ реформоор бол энэ цэцэрлэг сургуулийн багш нар бол хамт олон хүлээн зөвшөөрсөн. Хамгийн багадаа одоо багшаар арга зүйчээс 10-аас 15 жилээс доошгүй ажилласан доотлоосоо шатлаж тийм ээ багш тийм ээ арга зүйч гэдэг юм уу тийм ээ тэргүүлэх багш зөвлөх багшаар ажилласан хүн нь дэвшиж одоо ингэж ийм сургуулийн удирдлага болж тэр нь хамт олон хүлээн зөвшөөрөгдөж сонгон шалгаруулалтууд хийдэг ийм зарчимлуул одоо орох хэрэгтэй байна гэж байна. Тэрнээс шинэ нэгэн одоо дурын одоо засаг даргын үзэгний үзүүрээр ингээд удирдлага солигддог байж болохгүй л гэж байна. Ойрын хугацаанд өөрчлөх ямар боломжууд байна та? Бидний сая улсын хурал дээр өргөн барьсан энэ боловсролын багц хуулийн дээр энэ боловсролын удирдлагуудад тавих шаардлагууд гэдэг энэ шаардлагуудыг өөрчлөгдсөн байгаа юу тийм. Энэ шаардлагаар л одоо цаашдаа бид нар сонгон шалгаруулалт хийж тогтвортой чадварлаг ийм удирдлагуудыг томилох хэрэгтэй юм байна л гэж байна. Нэвтрүүлгийн хугацаа ер нь өндөрлөх төхөөдөн тэгээд энэ нэг бас хоёр асуулт их чухал асуултууд үлдээд ах шиг байна. Боловсролын зээлийн сангийн хүртээмж энэ зээл одоо яг хүрэх ёстой хүндээ хүрдэг үгүй эсэх гэдэг ингээд хүмүүсийн дунд бол энэ шудраг биш те нөгөө л цай дарга нар нөгөө л авах ёстой хүмүүс нь авдсан байлээ ардын хүүхдэд хүртдэггүй гэдэг энэ үзэл бүр ингээд бат нот суудсан байхгүй. Тэгэхээр магадгүй та сайд болохоос өмнө бас яг энтэй санал нийлж ирсэн үү? Тэгээ очноосоо хойш энэ одоо яг төрийн сангийн зээлийн олголтын асуудал, яг хүртээмжийн асуудал, шудраг байх ёстой асуудлыг цэгцэлж амжуу. За, боловсролын зээлийн сан гэдэг бол бас
өөрийнхөө үүргийг гүйцэтгэснүүгөө зүйтгэсэн. Энэ сангаар дамжиж одоо давхарцсан тоогоор 1.4 сая одоо оюутнууд буюу за үндсэндээ бол 1 их 80-ийн юм одоо тэтгэлэг хөнгөлтэй зээлүүд авсан юм байл. Одоо тэгтээ цаашдаа өнөөдөр энэ манай боловсролын зээлийн сан бол илүү ил тод илүү шудраг байх хэрэгтэй. Нэгдүгээр. За хоёрдугаар бол маш том хүртээмжтэй байх хэрэгтэй. Өнөөдөр энэ боловсролын зээлийн сан дээр ирж байгаа энэ санхүүжилт дөнгөж нэг 30-40 тэрбум төгрөг. Энэ 30-40 тэрбум төгрөг бид нэр юу хийж яана вэ гэхээр нэг өндөр оноотой хүүхдүүдийн багшаар бэлдэж байгаа, эмчээр бэлдэж байгаа хүүхдүүд. За дахиад дээрэс нь нөгөө нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд гэдэг юм уу тийм ээ. Одоо тусгай хэрэгцээт боловсрол шаардж байгаа хүүхдүүд тэгээд ингээд энэ хүүхдүүдэд зарцуулж байгаа мөнгө нь баг үндсэндээ 50% нь явцдаг. 50% нь болохоор дөнгөж нэг 50-60 хүүхдийн хүрээнд нөгөө нэг дэлхийн өндөр шилдэг сургуулиуд дээр зарцуулагддаг мөнгөнд баг ингээд 50% нь явцдаг юм байна. 100 төгрөгийн 50% нь явцдаг. Энэ бол шудраг бос тогтолцоо. Тийм учраас бол энийг цаашдаа хүртээмжтэй байлгахын тулд өнөөдөр Монгол улсад 150 мянган оюутан байна шүү дээ. 150 мянган оюутнуудын дөнгөж 10 хүрэхгүй хувь нь өнөөдрийн боловсролын зээлийн сангаас өнөөдөр зээл авж байгаа. Тодорхой тэтгэлэг авж байгаа. Тэгэхээр цаашдаа бидний зорж байгаа зорилго бол нэгдүгээрт энэ боловсролын зээлийн сангийнхаа хүртээмжийг жаахан одоо өргөжүүлье. Дор хаяж хамгийн багадаа нэг 20-30 мянган оюутнууд. Тэгвэл тэргүүлэх чиглэлээр сурж байгаа энэ оюутнууд өөрсдийнхөө хүссэн мэргэжлээр салбар нь бас их чухал шүү тийм сурахтаа тэргүүлэх чиглэлээр сурдаг энэ оюутнуудад олгодог энэ хүртээмжийн нэгдүгээр нэмэгдүүлээ. Хоёрдугаарт энэ зээлийг олгож байгаа энэ тэтгэлийг олгож байгаа энэ асуудлуудыг бид нэлээд ил шударга нээлттэй болгоё гэдэг асуудал байна. Тэгээд сая бол Монгол улсын ерөнхийлөгч зарлиг гаргаж яг хөдөөгийн 330 сум 170 ороо жил бүхэн 504 хүүхэд дээшийн хамгийн өндөр шалгалт тухайн суманд өгсөн хүүхдүүдийг нэг жил нэгдүгээр курст нь давхар тусгай хөтөлбөрөөр сургаад тэгээд одоо дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад одоо сурах энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм бас сайхан зарлиг гаргалаа шүү дээ тийм үү. За одоос үзэгчид асуучаасаа л гэж бодож байгаа. Монгол улсын их сургууль, Монголын үндэсний их сургууль гэж одоо энэ сургуулийн асуудал гараад байгаа. Тэгэхээр би энийг бол одоо бүртгэлийн болон оюуны өмчийн тухай хуулиндаа ингэж ялгаатай олгоно гэдэг юм зааж өгөөгүй одоо харгаа ингээд хуулийн хүрээнд гарчгүй эсвэл гэд та бас нэг яриан дээр хэлсэн байлээ. Ийм одоо нэр нэршлэгээ өгж ингэж явсан нь бол энэ өөрөө гэмт хэрэгээ гэж байна. Тэгэхээр гэмт хэрэг гэж үзэж байгаа юм бол энэ цаана нь энэ үед энэ нэр юмыг хүлээн зөвшөөрөөд өгсөн хүмүүст бас хариуцлага тооцох асуудал гарах байх. Энэ дээр та ямар хариулт? Ер нь бол Монгол төрийн хариуцлагагүй гайл энэ дээр гарч байгаа юм л та. Хоргоор нь энэ дээр тийм. Одоо би тэр нэг хувийн байгууллага гэдэг юм уу тэр хөрөнгө оруулагчийг ерөөсөө борогдохыг хүсэхгүй. Өнөөдөр Монголын төрийн одоо төрд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэлгүй тийм ээ үүдэн сэтгэлтэй ажиллаараа ханддаг одоо ийм хүмүүсийн болчимгүй одоо үр дагавар ингэж гарч байгаа хгүй. Монголын үндэсний их сургууль гэдэг бол Монгол улсын их сургуулийн өөрийнх нь оюуны өмч. Энэ патентэд оюуны өмчөө авсан байсан энэ нэрийг одоо улсын бүртгэлийн газрын одоо хариуцлагагүй тухайн үеийн одоо энэ нэрийг өгсөн 2013 онд энэ нэрийг авсан юм байна. Энэ төр үед ажиллаж байсан улсын бүртгэлийн ажилтны ийм хариуцлагагүй байдлаас магадгүй санаатаа санаагүй би мэдэхгүй. Тэгээ ийм байдлаас л үүссэн нөхцөл байдал гэж бодож байгаа. Энэ бол цэвэр оюуны хулгай. Тийм учраас бол одоо энэ Монгол улсын их сургууль гэсэн Монгол улсын үндэсний их сургууль гэсэн энэ нэрийг одоо бид нар бас одоо буцааж авах юм зайлшгүй нөхцөл байдал үүсэж байгаа л гэдгийг бас би тодруулаад хэлчихье гэж бодож байна. Энэ бол нэг талаараа яг бас гашуун туршлага болж байгаа учраас та одоо намрын чуулганаар ерөнхий хуулийг оруулна гэж байна шүү дээ. Тэрэн дээр энэ их сургууль гэж юу хэлж байгаа, дээд сургууль гэж юу хэлж байгаа ингээд яг одоогийн байгаа хуулийн дээр байх нь байд юм байлээ. Гэхдээ нэг их тийм нарийн орж өгөөгүй лээ. Энэ тусна. За ер нь бол бид нар сая улсын их хурал дээр өргөн барьсан дээд боловсролын тухай хууль дээр бол бид нар олон шинжилгэүүдийг тусгасан. Ер нь цаашдаа бид нар Монгол улсад байгаа дээд сургууль, ихтэй сургуулиуд дээр тавих шаардлагыг маш их өндөр болгоно. Өнөөдөр 88 ихтэй сургуультай 150 мянган оюутантай одоо ингээд ийм улс орн хүн амтаа харьцуулахад ийм улс орн цөөхөн шүү дээ. Тийм учраас цаашдаа ер нь их сургууль гэж юу ойлгох юм, коллеж гэж юу ойлгох юм гэдэг ойлголт. Дээд сургууль гэж юу ойлгох юм. Хоёрдугаарт бол энэ нэршлийн асуудал, Монголын үндэсний гэдэг нэршлийн асуудлыг ч гэсэн бас хуулиар зохицуулах ийм боломжууд нас байгаа гэж зарж байна. За баярлалаа. Тэгэхээр хуулийн хүрээнд хуулийн доорол амьдрахаас хойш бүх юмыг бол одоо мэдээж хууль батлагдчихэж төрний дагуу шийдэх бах. Тэгээд хийхээр төлөвлөж байгаа таны ажилд болон одоо танаас салбарынхны хувьд бас амжилт хүсье. Тэгээ одоо би уучлаарай нэвтрүүлгийн эхэнд бас хичээлийн шинжилгээ минь хүргэх ёстой байсан баг. Тэгээд ямар боловч салбарынхан амжилттай ажиллана гэдэг бол тэгээд цаашдаа энэ жил чинь одоо Монгол улсад шин цагийн боловсрол үүссний 100 жилийн байдаг гэж байна. Энэ жилийн шинэ хичээлийн жил бол зуутах жилийн
шинэ хичээлийн жил эхэлж байгаа байхгүй. Яг 9 сарын 1-нд ийм л онцлогтой жилтэйгээ золгосон байна шүү дээ, тийм ээ. За баярлалаа. Тэгээд та бүхний ажилд бас амжилт хүсье. Манай өнөөдрийн цаг үйлс бодол нэвтрүүлгийн зочны ямарт улсын их хурлын гишүүн боловсрол шинжилгээ ухааны сайд Инх хамглаа орслоо. Дараагийн дугаараар уулзъя. Баяр та үзэгчдээ.